нөгөө бүрэг тарьж байгаа энэ энэ а бүрэг тарьж энэ тийм дараагийн гэрчээ байн одоо манай бүр хөвгдөөд манай одоо эхнэр бидрийн манай өрхөрийн одоо сүлд хямрыг тэр одоо манай хямрын нарцуд байгаа. Тэгээ би одоо энэ хямрын хандарцгийг Монголын баруун талын хамгийн өндөр зэрэг бүтний 4370 метр өргөлт одоо ингэж мандуула. Тэр одоо манай гэр бүлийнхэн үр хөвгдөөд миний охин